Сайн байцгаана уу? Бүгдээр нь өглөө өдөр орой мэндийг хүргэе. Бид эргээд pre-topic буюу topic бэлтгэл ангийнхаа 7 дугаар хичээлээр эргээд уулзах гэж байна. За тэгэхээр өнөөдөр бол бүгдээр хамтдаа тэдгийн хэсгийн 4-өөс 12 дугаар дасгалууд дээр ямар төрлийн агуулга орж ирдэг вэ? Ямар хэлбэрийн дасгал вэ? За мөн хэдүүлээ ямар байдлаар ажиллавал илүү зөвхөр вэ гэх талаар багш нь дасгалууд дээр ревю хийх байдлаар та хэдтэй хүргэх гэж байна. Тэгэхээр бүгдээрээ шууд цагаалгаад явах уу? Үндсэн хичээлд орцгоё. За 4-өөс 12 дугаар дасгалуудыг бид нэр 2 хэсэгт хувааж авч үзэж болно. Эхнийх нь 4-өөс 8 хүртэл орж ирж байгаа дасгал байгаа. Тэгэхээр бүгдээр хамтдаа агуулгыг нь уншаад үзэх юм бол зааврыг нь уншиж үзэх юм бол 다음 대화를 잘 듣고 이어질 수 있는 말을 고르십시오. За 대화 гэдэг үгийг бүгдээр хамтдаа цэжилцгээе. харилцаараа хэлж байгаа. conversation гэсэн үг. Тэгэхээр дараах conversation харилцаараа сайн сонсоод 이어질 수 있는 말 буюу 이어지다 гэдэг маань үргэлжлэх гэдэг утга байгаа. Тэгэхээр үргэлжлэх боломжтой зүйлийг нь яриаг нь сонгоно гэсэн агуулга. За тэгэхээр багш нарын энгийн тайлбарлаж өгөх юм бол сурагчтайгаа би юм ярьж илаа те. Хоёлаа юм ярьж агаад тухайн хэсэгт харилцаараа маань зогсонгод түүний дараа эсрэг хүн нь юу гэж хэлэх байсан бэ гэдгийг бүгдээрээ сонгоход хангалттай гэсэн үг. За багш нь дөрвийг эхнээс нь уншиж өгье. Хэдүүлээ ерөөхдөө хамгийн ихэнд тэдгий дээр бэлдэж байгаа, ерөөхдөө топик шалгалтанд бэлдэж эхэлж байгаа тохиолдолд бол уншингаа сонсох бол хамгийн төгс арга гэсэн үг. Тэр бүгд хамтдаа эхнээс нь харцгаая. За эхлээд эмэгтэй хэлж байгаа хань 저는 내일 모험에 못 갈 것 같아요. эрэгтэй нь 왜요? 무슨 일이 있어요? 자 багш нь дахиад нэг уншия. 저는 내일 모험에 못 갈 것 같아요. 왜요? 무슨 일이 있어요? За, орчуулж үзэх юм бол ерөөхдөө ойлгомжтой тийм. Эхнээс нь харах юм бол би маргаашийн уулзалтанд явж чадахгүй юм шиг байна. 못 가다 тийм. Бүр огт чадахгүй, явахгүй биш, явж чадахгүй юм шиг байна. Тэгсэн чинь өөдөөс нь яасан бэ? 무슨 일이 있어요 гэдэг бүдрийг юу гэж орчуулах вэ? Ямар нэгэн зүйл тохиолдсон юм, ямар нэгэн өөр зүйл байгаа мó гэдгийг нь асууж байгаа гэж ойлгож байна. За тэгэхээр хэдүүлээ эмэгтэйгийн оронд байсан бол өөдөөс нь юу гэж хэлэх вэ? Эхнийх нь 모험 장소로 오세요. буюу цуглааны газар руу ирээрэй. Үгүй те. хоёрыг харъя. 내일은 갈 수 있어요. За өөрөө явж чадахгүй гэж хэлсний араас нь би явж чадна гэж хэлэх боломжгүй. гурыг харуул. 고향에서 친구가 와서요. За төрсөн нутгаас маань найз маань ирсэн учраас 자, байж болж байна. дөрвийг харъя. 못 만날까 봐 걱정했어요. уулзаж чадахгүй байх үгээд би нэлээд санаа зовсон. 4 орж ирэх боломжгүй байна. Тэгэхээр бидний чандад маань 3 гэсэн үг байна. За ерөнхийдөө ийм амархан тасгал бид нэр ерөөсөө цаг алдаад шаардлага байна. 5-ыг бүгдээрээ шууд харцгаая. багш нэгнээс нь 2 удаа уншия. эхлээд эрэхтэй нь 약 좀 사가지고 올게. 머리가 계속 아프네. эмэгтэй нь 지금 이 시간에도 문을 연 약국이 있을까? 자, 대단시. 약 좀 사가지고 올게. 머리가 계속 아프네. 지금 이 시간에도 문을 연 약국이 있을까? 자, 힘내서 орчуулцгаая. имийг хэлж байна те. Тэгэхээр им 좀 гэдэг хэдүүлээ манай сурагч нар маань ингэж орчуулад байдаг. имийг жоохон аваад хүрээд ирээ гэдэг байхгүй. Тэгэхээр 좀 гэдэг утга маань ерөөхдөө сул үг. Монгол хэлэнд ч гэсэн бид нар сул үгийг аягүй ашигладаг те. Жохон байж аваад явчаад ирээ гэдэг дээр гэж одоо авэ гаргадаг ч юм уу. Ерөөхдөө тэр авэнуудыг хэдүүлээ 좀 гэдэг үгээр дүүцүүлээд ярьчих болдог гэсэн үг байна. За жишээлх юм бол 배고파 гэсэн чинь 좀 아프네. 좀 배고프네요. юм жоохон гэж зүсчихшүү. Ийм байлаар очих боломжтой гэсэн үг байна. За тэгэхээр им аваад хүрээд ирээ. толгой маань байнга л өвдөд байна. ерөөсө тасралтгүй л өвдөд байна гэсэн утга. Тэгсэн чинь өөдөөс нь 지금 이 시간에도 яг одоо энэ цагаар хаалган нээлттэй байгаа имийн сан байгаа мó буюу зөвхөн энэ цагаар нээлттэй имийн сан байгаа мó гэсэн агуулга. За эрэхтэй өөдөөс нь юу гэж хэлж болох ихнийх? 아니 머리는 괜찮아졌어. 자 여러분 방금 머리가 아프다고 했는데요. 네? 사연 толгой өвдөд байна гэсэн учраас боломжгүй. хоёрыг харуул. 내가 약을 사다 줄게. 자, 비 마와두기. жоохон санаа. нөхцөл байдалд орох боломжгүй байгаа. 3-ыг харуул. 아니, 문을 안 열었더라고요.
За ийм утга орж ирж байна. Үгүй ээ, нэгээгүй лээ. Үгүй. 4 буюу 늦게 가지 하는 약국이 있어. 자, 늦게 가지 하는 약국 гэж хэлэх нь шүү. Манай орой хүртэл ажиллаж байгаа. 늦게 가지 영업 파는 약국ч байж болно. Гэтэ илүү амархнаар хэлэх гэх юм бол 늦게 가지 하는 약국. Тэр жишээлх юм бол орой хүртэл ажилладаг хоолны газар үйл ажиллагаа. 늦게 가지 하는 식당. 늦게 가지 하는 백화점 гэх мэтчлэн орж ирэх боломжтой. Тэгэхээр бидний чондоб маань 4 болж орж ирэх юм байна. За, цаашаа бүгдээр хамт дараад үзье. За, дараагийн хэсгээ багшинд 7 дугаар засаглалыг мөн адил 2 удаа уншii бүгдээрээ нүдэн уншлага хийгээд аваарай. 공사 소음 때문에 일에 집중이 안 되네요. 맞아요. 먼지도 심하고요. 자, 다시 공사 소음 때문에 일에 집중이 안 되네요. 맞아요. 먼지도 심하고요. За, бүгдээрээ тэмдэглэе манайха маш чухал үг. 공사 тэнцүү барилгын ажил, 소음 чимээ. Тэгэхээр нийлээд юу болох нь вэ? Барилгын ажлын чимээнээс болоод ажилдаа би төвлөрч чадахгүй байна. Тэгээ хадсан чи 맞아요 буюу харин тийм ээ. Тоосоос нэлээх вэ штэ. 먼지 тэнцүү тоос, 심하다 гэдэг утга маань альва нэг зүйл байгаа байдлаас хит хэмжээд хэтэрсэн тохиолдол. Тэгэхээр ямар их тоостой юм бэ гэдгийг 와 진짜 먼지가 심하다 гэж хэлж болно гэсэн үг байна. За тэгвэл бүгдээрээ шандаа барайл хийдэг олжлох. эхнийх нь 공사를 하면 깨끗해지겠어요. 허율 공사는 내일부터 시작한대요. 고로 공사를 해서 시끄러울 거예요. 도로 공사를 빨리 끝났으면 좋겠어요. 자, 여러분 어떻게 생각해요? 정답은 몇 번이에요? 자, 여러분 4번 орж ирэх зүг байх нь шүү. За, яагийн байдлаар хэдүүл ажиллаад үзье. Тэртээ дөрөв 1 2 дээр хэдүүлээ задлаад үзсэн учраас за, багш нь 2 удаа уншii бүгдээр нүдэн уншлага хийгээд аваарай. 첫 방송에 대한 시청자 의견은 어때요? 재미있다는 의견이 많았습니다. 그런데 이막이 장면에 안 어울린다는 의견도 있었습니다. 자, 다시 한번 읽어드릴게요. 첫 방송에 대한 시청자 의견은 어때요? 재미있다는 의견이 많았습니다. 그런데 이막이 장면에 안 어울린다는 의견도 있었습니다. 자, 박시당한 더 орчуулъя. 첫, ихний анхны. Жишээлбэл 첫사랑, анхны 첫눈, анхны цас гэх мэтчлэн. 첫 би гэж ярьдаг ахна штэ анхны бороо. За тэгвэл хамгийн ихний нэвтрүүлгийн талаар үзэгчдийн санал бодол ямар байсан бэ гэдгийг асууж байгаа ахна. За тэгэхээр 여러분 방송 тэнцүү нэвтрүүлэг, 시청자, үзэгч топикт дандаа орж ирдэг. За тэгсэн чинь эрэхтэй сонирхолтой байна гэсэн санал хүсэлт байсан, их байсан. Гэхдээ 이막이 장면에 안 어울린다는 의견도 있었습니다. буюу тухайн хөгжмөн сценэд тохирохгүй байна гэсэн санал бодлоос их байсан. За тэгэхээр 여러분 сцен гэдэг маань солонгос хэлнээр 장면. Тэгэхээр сценийг бас багш нь монголоор тайлбарлаж өгөх юм бол альваны нэвтрүүлэг, альваны киноны үзэгдлийг хэлж байгаа. Жүжигийн үзэгдэл. Нэг л үйл явдлыг багтаасан зүйлийг ерөөдөө үзэгдэл гэж хэдүүлээ ойлгож байна. За тэгвэл чандаа барайл гэдэг болжлох уу? Нэгт 첫 방송이 정말 기대되네요. 두 번째는 시청자 의견을 못 들었어요. 고로 장면들이 아름다웠다고 해요. 이막에 더 신경을 써야겠네요. 제가 아무들 알 리도 болчихлоо. Нэгийг харах юм бол эхний нэвтрүүлэгт би үнэхээр их найдлага тавьж байгаа шүү. Найдлага тавьж байгаа гэсэн утга. 2. 시청자 의견을 못 들었어요. үзэгчдийн санал бодлыг сонсч чадаагүй. 3. үзэгдлүүд нь маш их үзэгсэлэнтэй байна гэсэн. 4. жоохон хөгжмөндөө жоохон анхаарал хандуулах хэрэгтэй юм байна да. За тэгэхээр 여러분 다시 4번이 정답입니다. За тэгэхээр саяны агуулгыг багш нэгтэж хэлэх юм бол 4-өөс эхлээд 8 хүртэл бол ерөөсөө 2 хүний харилцааг сонсоод үргэлжлэх яриаг нь болоход хангалттай байна. За бүгдээрээ дараагийн дасгал руу орцгоё. 9-12 дээр биднэрт 다음 대화를 잘 듣고 여자가 이어서 할 행동을 고르십시오 гэдэг агуулга орж ирнэ. Тэгэхээр эхнээс нь адилхан байна те. Дараах агуулгыг сайн сонсоод хамгийн гол манайха эмэгтэйгийн үргэлжлүүлж хийх үйлдэлийг нь олоорой. 행동 тэнцүү үйлдэл ахна.
За тэгэхээр бас яг ялгаа эрэгтэй эмэгтэй хоёр хүний харилцаараа орж ирнэ. Харин бүгдээрээ харилцаараа бүтнээрээ сонссныхаа дараагаар эмэгтэй нь одоо хамгийн түрүүнд ямар үйлдэл хийх ёстой вэ гэдгийг нь болох ёстой байна. За 9-ыг харцгаая. Багш нь хоёроо уншиж өгье. 선물도 샀고 꽃도 준비했고 케이크는 어떻게 됐지? 케이크는 민수가 사온다고 했어. 그럼 난 생일 카드 좀 쓰고 있어야겠다. 그래, 난 민수 어디 집 왔는지 전화해볼게. 자, 선생님은 다시 한번 읽어드릴게요. Nicht. 선물도 샀고 꽃도 준비했고 케이크는 어떻게 됐지? 케이크는 민수가 사온다고 했어. 그럼 나 생일 카드 좀 쓰고 있어야겠다. 그래, 난 민수 어디쯤 왔는지 전화해볼게. За ийм утга. Бидний хамгийн чухал зүйл маань юу вэ гэхээр эмэгтэй нь ямар үйлдэл хийх вэ гэдгийг олно. За эхнээс нь орчуулцгаая. Бэлгийн худалдаа тавцсан. За цаашаа яаж юм? Цэцгээ бэлтцэн. Ингээд кейк юу яалаа? Ийм утга байна шүү манайха. Кейк нь 어떻게 됐지? Кейк ингээд юу яачлаа? Юу болж байгаа вэ? Тэгсэн чинь кейк 민수 аваад ирэх гэсэн юм. За тэгсэн чинь эмэгтэй нь өөрөө за тэгвэл би төрсөн өдрийн 카드 буюу бид нэг төрсөн өдрийн мэндчилгээ дэвшүүлдэг штэ тий. Мэндчилгээний цаас ч юм бичээд байж ий да. Өөрөө юм үйлдэл хэлцээ. Тэгсэн чи эрэгтэйнүүдөөс нь за тэгээ би 민수 хаана явж байгааг нэг асуугаадах юм. Яриадах юм. За тэгэхээр бүгдээрээ шандаа барайлдаг болов. 꽃을 가져온다. 아니요, 여러분. цэцгээ аль хэдийн авцсан. 선물을 고른다. 아니요, 선물 аль хэдийн худалдаа тавцсан. 생일 카드를 쓴다. 정답의 하는 민수한테 전화한다. 민수한테 전화하는 것은 여자가 하는 행동이 아니라 여러분 남자가 하는 행동이에요. ойлгомжтой те эрэгтэйгийн хийх үйлдэлсэн байна. За ийм амархан. 10-ыг харцгаая. Тэр багш нар өнөөхдөө топик хичээлүүд дээр маш амархан гэдэг үгийг аягүй хэлдэг. Яагаад гэхээр зүгээр л бид нарыг солонгос хэлийг хэр сайн цээжилж цээжилсэн ч байгаа. Хэр сайн ашиглаж гинэ гэдэг маань топик шалгалт маань шалгах гэж байгаа болохоос биш. Яг тийм айхтар хэцүү хүнд шалгалт бол манайх ерөөсөө биш. Тэр анханасаа шалгалтандаа бэлдэж эхлэхдээ маш тайвнаар зүгээр л би чаддаг юм батлая гэдэг майндсетээр хэдүүлээ хийгээд эхлэх юм бол топик шалгалт шиг амархан бөгөөд сонирхолтой юм ерөөсөө байдаг. Багшийн хувьд бол топик шалгалт үнэхээр сонирхолтой байдаг. Тэгэхээр хэдүүлээ сонирхолтой байлаар манайхаа сураад үзээрэй. За. Яриа эхлэе. Аргалан хуурцгаа бүгд хамтдаа. Багш нь хоёроо уншаад өгье. 저 오늘 2시에 진료 예약했는데요. 김수미라고 합니다. 네, 예약은 확인되셨고요. 검사 전에 옷을 갈아입으셔야 해요. 아, 그래요? 그럼 어디로 가면 되지요? 왼쪽으로 가시면은 탈의실이 있습니다. За ийм утга гарч ирж байна. За багш нэгнээс нь дахиад нэг уншаад өгье. 저 오늘 2시에 진료 예약했는데요. 김민수라고 합니다. 네, 예약 확인되셨고요. 검사 전에 옷을 갈아입으셔야 해요. 아, 그래요? 그러면 어디로 가면 되지요? 오른쪽으로 가시면은 탈의실이 있습니다. За ийм агуулга. Эхнээс нь харцгаая. Би өнөөдөр 2 цагт имчилгээнд захиалга өгсөн юм аа. Ким Суми гэдэг хүн байна гэсэн ч өдөөс нь за захиалгыг бид шалгачихлаа. 신жилгээний өмнө 여러분 검사 тэнцүү 신жилгээ 하는 шүү. 신жилгээний өмнө хувцас сольж өмсөх хэрэгтэй. За тэгсэн чи тийм үү би хаашаа явж өмсөх үү? Сүлээсэг дээр баруун тишээ явах юм бол 탈의실 буюу хувцалах өрөө байгаа. Ийм утга. За тэгэхээр эмхтэй хэдүүлээ монголоор бодоод үзье. Одоо энэ эмхтэй юу гэхтэй? Хувцалах өрөө явах хэрэгтэй. Тийм баад хувцас солих хэрэгтэй. За тэгэхээр бүгдээрээ чандаа барайлдаг болох. Нэг дээр 검사 예약을 한다. 2 дээр 옷을 갈아입으러 간다. 3 дээр 진료 시간을 확인한다. 4 дээр 탈의실 위치를 물어본다. 2 орч ирнэ. За ийм амархан. Бүгдээрээ сүүлийн 2 засал ажиллаад өнөөдөр хагжуулахыг дуусгацгаая. За 11 багш нь уншия.
토마토 심은 날짜까지 붙였으니까 이제 다 끝났어요. 토마토 심는 게 생각보다 간단하다. 그렇죠? 이제 화분을 베란다로 옮겨 놓을 테니까 내가 물을 좀 줘. 응, 알겠어. Яа мат орж ирж байна. Магадгүй зарим сурагчид маань бага зэрэг мэдхгүй үг орж ирж магадгүй багш нь дахиад уншиж өгье. 토마토 심은 날짜까지 붙였으니까 이제 다 끝났어요. 토마토 심는 게 생각보다 간단하다. 그렇지? 이제 화분을 베란다로 옮겨 놓을 테니까 내가 물을 좀 줘. 알겠어. За, эхнээс нь орчуулъя. Шинда гэдэг утга байна. Тарих, суулгах гэдэг утгаар илэрхийлэгддэг. Шинда. Энд дэш юм байна. За, тэгэхээр бамдорыг тарих өдөр хүртлэх зүйлийг нь бүгдээр ингээ наачсан учраас одоо бараг дуусчлаа. За, энэсээ багш 저자는 тайлбарлчлаа. 심은 날짜까지 붙였으니까 뭐요? 심은 날짜 гэдэг маань тэгэхээр одоо томатны дээр байгаа тариалах хугацааг нь илэрхийлж байгаа хэсгийг нь хэлж байгаа хань. Тэгэхээр тэрийг нь хүртэл наацсан учраас одоо ерөнхийдөө дуусчлаа гэсэн утга. За, тэгсэн чинь помидор тарих чинь бодсноос аягүй амархан юм биш үү? 간단하다는 여러분 бидний анхан шатны сэжилдэг 쉽다 гэдэгтэй адилхан. Амархан юм биш үү гэсэн чинь харин тийм байгааз одоо хоёлаа 화분을 베란다로 옮겨. 자, 화분 гэдэг маань тухайн савыг нэлж байгаа. Томат дээр суулгацсан байгаа савыг нэлээд байгаа гэсэн үг. За, савыг балкон руу зөөгөөд тавьчих учраас чи ус үгэтх буюу услаатах гэсэн үг байна шүү дээ. Тэгсэн чинь 알겠어. За, тэгэхээр эмэгтэй нь бол яаж вэ? Услана. 물тэй холбоотой агуулга чандаа болж орж ирэн. 여러분 аль юм шиг байна. нэг нь 화분에 물을 준다. 두 번은 화분에 날짜를 붙인다. 고로 화분에 토마토를 심는다. 또로 화분을 베란다로 옮긴다. 자, 여러분 정답은 1번입니다. 자, 라이를 보시는 시쪽에 김수미 씨, 직원 연수 프로그램은 확정됐나요? 아직 뒷강의 주시분을 못 구했는데요. 오늘 박민석 선생님께 연락 드려보려고 해요. 그럼 좀 서둘러 주세요. 안 되면 다른 분을 찾아봐야 하니까요. 네, 바로 알아보겠습니다. 자, 대가노 씨. 김수미 씨, 지원 연수 프로그램은 확정됐나요? 아직 뒷강 해주실 분을 못 구했는데요. 오늘 박민석 선생님께 연락 드려보려고요. 그럼 좀 서둘러 주세요. 안 되면 다른 분을 찾아봐야 하니까요. 네, 바로 알아보겠습니다. За, ийм утга орж ирж байна. Эхнээс нь харах юм бол Сүми 지원 연수 프로그램 гэдэг утгыг бүгдээрээ мэдэх шаардлагатай болчихно. 아질치дэг бэлтгэх програм байна. 자, жишээлбэл 선생님 연수, 교사 연수 гэх юм бол багшийг бэлтгэх гэдэг утгаар ороод ирдэг. Тэгэхээр ажилчдыг бэлтгэх програм 확정되다 뭐요? 자, ерөнхийдөө 확정되다 гэдэг утга маань өөрөө монгол хэлээр шууд утгаар нь дүүцүүлэх юм бол батлагдсан уу гэсэн утга байна. Цаг хугацаанд агуулгын ч юм уу бүгд батлагдсан уу гэсэн чинь одоохондоо онцгой одоо лекц тавьж өгөх хүнийг бид олоогүй байгаа. Өнөөдөр 박민석 гэдэг багш руу залгаж үздэг юм уу гэж бодож байна. Ийм утга байна. 특강해 주실 분 байна шүү дээ. онцгой лекц тавьж өгөх хүн, спич хийх хүнийг хэлж байна. За, тэгсэн чинь тэгвэл жоохон яарад өгөөрэй, 서둘러 주세요. 안 되면 хэрэг болохгүй бол бид нарт өөр хүн олох ёстой учраас. 네, 바로 알아보겠습니다. 자, тэгэхээр бүгд 알려도 болох. нэг нь 다른 강사를 찾아본다. хоёр, 박 선생님께 연락한다. 고로 뒷간 자료를 정리한다. 두로 연수 프로그램을 알아본다. 자, 이거 연락한다 орж ирэх нь зөв болох нь шүү. Ойлгомжтой байх те. За, тэгэхээр багш саяны 8-аас 12-ыг нэгтгээд 결론적으로 эцсийн байдлаар дүгнэж хэлэх юм бол хоёр хүний харилцааыг сонсож дуусныхаа дараагаар эмэгтэйгийнх нь хийх үйлдэлийг бид нар олох ёстой дасгал байх нэ. За, ингээд өнөөдрийн
видео хичээл маань ойлгомжтой байх гэж найдаж байна. Багш нь 4-8, 8-аас 12 гэх хоёр дасгалыг та бүдэд тайлбарлаж өглөө. Тэгэхээр яг энэ дасгалын хувьд бол сурах бичгийн хувьд авч үзэх юм бол нэлээх агуулга байдаг. Жишээ нь хэлбэрүүд байдаг. Тэгэхээр тиймэрхүү агуулгуудыг бүгдээрээ топик 3 4 яг үндсэн топикт бэлтгэх анги дээр үзэх учраас дараагийн шатанд хаягдуулаа үзвэл болно гэж ойлгоход хангалттай. Одоогоор л бүгдээрээ pre-topic буюу топик бэлтгэлийн өмнөх бэлтгэл ангид аваад эдгээр агуулгуудыг мэдэх хангалттай байна. 자, 그러면은 오늘 영상 수업을 여기까지 들어주셔서 감사하고 우리 다음 영상 수업에서도 다시 만나보겠습니다. 자, 무대는 마시고 일라 다라기 찔러 올츠가이.